그 넓은 땅, 이곳의 코피아 센터는 농작물을 재배하는 농업인들에게도 내일을 위한 지금을 만들어주었습니다. 그중첫 번째로 몽골 식량 주식인 밀이었습니다. 자, 커피 몽골 등테 빛날 함튼 하여 뭔가론 들어왔어. 지금 아 옷장 보았다. 몽골 옷장 보았다. шин сортуудыг бий болгох, шин сортуудын анхны шатны болон эли супер эли шатны үрийг нэмэгдүүлэх чиглэлээр одоо хамтран ажиллаж байна. Хуучин хүрэл нь буудайн эли төр үүсгэрдэг байсан бол а энэ төслийн хүрээнд бид нэр буудайн супер эли төр буюу эли төрий өмнөх үе шатдыг их хэмжээгээр гаргадаг ийм систем рүү орсон супер элит төр гаргаад дараагийн одоо үр өржилгийн кампануудад хүргэхээр хөрөнгөленгийн гаргасан 350 50 тон супер элит үр маань ана 2000-аас 2000 тон элит төр болж. Гэхдээ Кофе Монгол төвд санал тавиад гээд энэ систем рүү ороод будаан гисн сортт өрийг өлдвэрлэж ихэлсэн. За тэгэад энэний үр дүнд Монгол эрдэмтдийн бүтээсэн буудайн 6-7 сортын супер элит үрийг жил болгон нэг 300-аас 350 тоныг үйлдвэрлээд за хөдөө аж ахуйн яамны дэргэд байгаа одоо хөдөө аж ахуйг дэмжих сан боיו одоогоор хөдөө аж ахуйн корпорац нийлүүлж байгаа. Тарилтынчдад түгээдэг болсноор буудайн супер элит үрийн үйлдвэрлэлийг те биднад 6-7 дахин нэмэгдүүлж чадсан ийм л одоо үр дүн гаргаж чадсан ийм одоо ажил болж байгаа. А тэгэхээр энд Нэгэнэрэг 100 орчим гад тарэгийн талбай эзэмшдэг. Эндэр бол голсуу Улаан боотой үр хөржилгээ өгдөг. Одоо бидний энд ахсч байгаа бол Улаан боотын бутааха үрийг эндээ боолгаад цэвэрлээд авчлаад хадгалтын юм. Ерөн Коби Монгол төвтэй манайх сүүлийн 8 жил хамтарж ажиллаж байгаа. Коби Монгол төвтэй хамтарж бидний хэрэгжүүлж байгаа ногоон бордурын тармал ашиглаж Улаан боотын үрийг гаццыг нэмэгдүүлэх чанарыг сайжруулах гэсэн юм. 16-р 23-аас 25 онд хэрэгжээд одоо энэ жил дуусна. s a 가 a kira kaupe ke kau tu su te ngurian tu t 고 horong kau ro su horong turon e sagu su te tu su te a got so no te be su te su tu a ga 로 in no te horong mo horong tawon e o ta su te sagu su 예, 종자원이 있다면 사료 종자 자금료도 올라갈 수 있을 뿐 아니라 밀도 안정된 종자를 공급할 수 있기 때문에 예, 매우 중요하거든요. 그래서 저희들이 현재는 이제 밀 종자를 그냥 이제 그 이파스라는 품종 개발 기관에서 개발된 품종들을 일부 지역에서 전시를 하고 그 전시를 바탕으로 어 지금 종자를 공급하고 있어요. 그래서 어 작년에 약 1600톤 종자를 보급해서. 24%의 종자 자금률을 달성했는데 앞으로도 이 부분들은 몽골 정부와 함께 노력해야 된다고 생각해요. 밀뿐만 아니라 각종 작물들을 위해서도 꼭 필요했었던 녹비 작물. 어떤 고민과 과정들을 통해 녹비를 사용하게 되었을까요? 그 코피아 사업은 몽골 농업의 기본 단계를 지금 하고 있다고 본데요. 이렇게 첨단 기술을 주는 게 아니라 몽골의 기본 농업 기술이 없기 때문에 그 부분을 저희들이 지원하고 있는데, 녹비작물은 한국은 이제 화학비료가 그래도 공급 좋은데, 몽골은 화학비료를 쓰는 것에 대한 또 인식이 별로 좋지 않아요. 그래서 실질적으로 몽골의 그 농경지의 태양을 조사해보면 유기물 함량이 뭐2% 이하로 우리나라 훨씬 낮고, 어 그래서 이것들을 할수 있는 방법은 녹비작물이다라고 생각해서 녹비작물을 통해서 지력을 유지해주고, 또 이제 그, 밀이나 사유작물 생산성 높이려고, 몽골에만 녹이작물 높이 선발과, 녹높작물과 그 후작의 작물을 어떻게 연작, 연결시키느냐, 이런 실험을 지금 하고 있고, 이게 이제 끝나게 되면, 이제 몽골의 정책 사업으로 확대해 나갈 생각입니다. За манай лабораториал хөрсний мэдрэгчлэгийн лаборатори. Аа, ногоон бордуурын таримт одоо таримлыг тариас наар хөрсний уржил шимт үзүүлэх нөлөөг судалгаа хийж байгаа. Манай баг аа. За, манай лабораторийн судалгааны үр дүнээр бол аа, Хошуу Будай болон Вандуун Холмог таримлын одоо хөрсний бичил үетний төндөр гарсан байна. Энэ нь одоо уг таримлыг одоо нэг нэг тижэлийн таримлаар ашигласнаар ногоон бордуурд ашигласнаар хөрсний идэх хөн бусад таримлаас илүү явагдаж байна гэсэн. Би 60 жилийн хугацаанд манайх газар тариаланд бол ерөөсөөр бордог өрх хэрэглэхгүйг хөрсний ха уржил шимэг тайлчлах учраас одоо гаг ургас буурах, чанарын мод их сөрг үр дагавар гарчих учраас хөрс сайжруулах зорилт тавигдсан. Тэгэх хөрс ажил засгийн дурдудаа яг бид нар ураммын хоолыг бол бордоогоор өгч боолно. Ер зордоогоор. А энд бол зөвхөн 1 жил ашиглаад тэгээд үр дүнгүй болчихдээ. А ногоо бордор гэд нэр ягад хэрэглэх гэдэг нэг тийм. ногоон бордрыг дор хаяж 6-аас 10 жилийн хугацаанд ураммал тэр борд ногоо мо ураммын масыг хөрсөнд болоод дараагийн таримт ураммыг ашиглах юм бол цаг үүсгдэх. Ийм зорилтөөр бид нэг 5 төрлийн ногоо бордрын таримтыг сонгож аваад тнийгээ хөрсөндө боолаад өргцэн байж байгаа. Сөүлэнгавгийн нэг компанитай нийлээд Төв аймгийн нэг компанитай нийлээд үйлдвэрлэлийн нөхцөлд яг саяны миний ярьдэг ногоон бордрын термидэ тариад хөрсөндөө яаж болох вэ энэ төр бүх технологийн ажиллагааг хийгээд тухайн бүсийн тариаланчдыг соблуулаад 23 24 онд хоёр удаа талбай өдөрлөг зохион байгуулсан. Энд зөвхөн нэгтэй 100-аас 150 тариаланчд оролцсон. Дил бүхнийг 50-аас 100 гад хийгээсэн ийм зэрэгтээ явуу. Ийм бол одоо нэвтрүүлэх нэг гол арга зам гэж бид нар харж байгаа. Бид нар бол 저것 거기 누구냐 인기척이 좀 받들게만니까 두 조식이 그때 걸, 아무것 처걸. 그래서 저 그래도 이한 다섯 번째로 이렇게 할때 이제 조금 바꿨어. 변화는 몽골에서 인기를 끌고 있는 쌀에도 영향을 주고 있습니다. 네, 쌀은 100% 수입에 의존하고 있는데, 이제 변는 어, 몽골에서는 이제 몽골 농업부가 한 20년 전부터 시도를 했는데. 시험 단계에서 거의 마무리되고 있는 상태예요. 그래서, 저희들이 이제 이런 문제점들을 알고 있었고, 우리나라도 한번 해보자, 우리가 한번 해보자 해서 작년에 이제 시작을 했고, 그래서 이제 우리나라에 이제 그 조생품종, 조생품종을 가져다가 테스트를 해봐서, 이삭이 나올 수 있는 품종을 작년에 선발했고, 와. 올해는 그 품종을 가지고, 어, 이천스캠 했다. 의 재배를 지금 하고 있고, 현재는, 어, 생육이 매우 잘 되고 있다. 이제 이삭이 나온다면, эн ам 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 За дуршил судалгааны доторхын тариалтыг хийсэн. Тэгээ энэ жил бас их амжилттай сай үр дэн гарч байна гэж ингэж үзэж байгаа. За Монгол улсын хувьд цагаан будааны дотоод дээр хэрэгцээ их өндөр. 100% одоо импортын амарлттай 100% одоо цагаан будаага бид нэр импортер болж хэрэгэлдэг юм уу? Монгол улсын одоо төрхийлэгчэн санаачилсан хүнсний хангамж, аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлэх. За Монгол улс дотоодын хэрэгцээгэ бүрэн хангах 19 гол нэрийн 19 төрлийн бүтээгдэхүүнээр энэ дотор одоо ургамлын тос хэлсэн чихэр одоо цагаан будааны төрлийн будаа гэдээ орцсон байдаг. Тэгэхээр бид нэ тан туршилт судалгааны ажлаа өргөжүүлэх шинэ одоо туршигдсан энэ сорт будаа одоо Монгол улсад нөтгшүүлэх ийм шаардлага байгаа. Тэгээд энэ чигэлд манай өрийн Монголисо 4 төрлийн өвчлөлийг хийвээс юм. 그중에서 몽골에 맞는 품종으로서는 극조생종인 진부월벼가 가장 좋은 성적을 나타냈고 잘 연결했습니다. 이런 결과 한국 대비 이제 헥타르당 약5 6톤의 쌀 생산이 가능할 것이라고 생각되어집니다. 앞으로, 어, 몽골에 맞는 진부월벼에 대해서 몽골의 품종을 등록하고 이 품종을 몽골 농업부 그리고 민간단체인 영농조합과 함께 몽골에 대단히 재배를 할 것입니다. 이 대단히 재배는 한국의 농자재들이나 기반공사라든가 이런 부분들이 함께 지원되어야 될 거라고 생각되어집니다. 40년 만에 처음으로 벼 재배에 성공한 이유는 끈기와 협력이었습니다. 몽골 적응 벼 재배 기술 성과는 몽골 농업의 많은 부분을 바꿔놓겠죠. 마지막으로 양파입니다. 이전에 비하면 훨씬 높은 수확량과 좋은 품질을 생산하고 있었는데요. 비결은 역시 대한민국 농업 기술이겠죠. за тэгэхээр төслийг хэрэгжүүлэхийн тулд бид нэ оо уу шиттай энэ төсөл маань бол хэрэгжиж явж байгаа. За нэг үе шат нь 3 жил ингээд 1918 онд эхлээд бид нэр Окоп Монгол төвтэй хамтраад за эхний эхний хэлцээнд бол бид нэ оо бүр хийх юм уу тоо орон дэсвэр дээр соортуудыг шалгарууллах тийм ээ ийм ажил хийгдсэн байна. За энэ дээр бид нэр гол чиглэлээ юугаар барьсан бэ гэхээр өөрхий хэв хэнгмэн нэлийм нарийн технологитой тийм э нарийн арга хэрэглэл тариалч урагта авдаг юм механик зүйл нэрийг тариалах гээд нэг системийг оруулж ийч одоо нэвтрүүлж байгаа тийм э таргах технологи та дээрэс нь гошлох хэрэглэл хораа харьцах энэ дэглэлүүд бүгд нь бүгд нь бид нэрийг механикчлах юм тийм ёог бол хэрэглэж байгаа за дээрэс нь бид нэ энэ копиогийн төсөл манай юу н а бүрхээ сонгох ургулах механикс зэн технологисын төсөл байгаа шүү. Энэ төсөлд сонгогддож оролцсон та бас их баяртай байна. Аа тэгээд манайхан сүвлийн жилдүүдэд тариалаад доотлон нэг 0.5-аас 0.78 га хэрийн нэг газр тариалж байгаа л да. Тэгээ гагийн ургац бол өндөр ургац авж байгаа. Гаг ямуу дунд даагрын аа энэ ус сольгогч. Одоо жин хар уурээ сольгох хэрэгтэй. Төвлөрсөн дараагар нуур зэрэг суулгагчдийнхээ аа тэгээд ямар ургалт сурах техникүүд юм юунууд тутагдalta байгаад одоо бид нар бол энэ том эко өрхөн кампайн зохицоорны техникийг оруулж ирсэн болохоор хамтар шин төсөлд хамрагдсан болохоор эдний техникийг зохицоорч хүлээг өгч бид нар бол хийж байгаардаа тий тэгээд техникийн одоо бүрэн механикчсан заавал том урганггүй Агдон цаврын энэ техникүүд байх юм бол үрсгээр тархахад бүрэн боломжтой, өндөр агарах цаах бүрэн боломжтой байгаа. Да механикчлалн тархахад бол давуу тал нь хэм болуу ажлын одоо цаг хөнгөвчлөх, хүмүүсийн хөдөлмөр хөнгөвчлөх давуу талтай. За дээрэс нь энэ үрсгээр тархт их технологиг механикчлах юм бол одоо төлөлт тарилгах технологиос илүү одоо ашиг багтал та уутал хэрэгтэй болохоор энэ технологи илүү байсан. Өмнөд та хэмжинд одоо ингээд сонгогдоод ирж байгаа сайжраг цайчруулад. Тэгэхээр цаашдаа бол тарилтын технологио сайжруулах тарилтын технигээс ажруулах хэрэгтэй байгаа. Одоо Монгол мөхтөгшөлохын тулд тарих техникийг сайжруулах тарих техникийг одоо хүмүүст хамгийн одоо хялбар аргаар тохиромжтой техник сонгох 몽골인에게 양파가 왜 중요하냐면 고기가 주식으로 먹기 때문에 성인병이 많아요. 어 그래서 그 양파의 소비는 더 늘려야 되는데 이러한 취지로 양파 사업을 제일들이 해가지고 어 비닐피복 재배기술이라든가 육미식 재배기술을 공급을 했어요. 그래서 양파의 생산성은 올라갔는데 문제가 이제 그건 노동력이 많이 드는 것들이에요. 그러면 이거 기계화로 가야 된다. 그래서 이제. 양파 주 생산지를 중심으로 양파기 생산 기계화 사업을 시작하게 됐고, 이 사업은 이제 내년까지 이제 가게돼 있는데 에, 현재 농가들의 반응은 매우 좋아요. 거기에 이제 한국의 농기계들이 들어와 하기 때문에 에, 한국의 농수출 농기계 수출에도 어, 좋은 영향을 줄 것이라고 생각하고 있습니다. 농민들을 위한 프로젝트를 진행한 결과 몽골의 농업은 변했고. 더 나은 내일이 올 거라는 부푼 희망을 안고 오늘도 살아가고 있습니다.